За хуулийн төслийг дэмжиж байгаа. Би асуулт асуухгүй санал хэле. Монголын төр эхээс ахуулаад бас өтгөс буурлуудаа өргөн асарч ирсэн. Ачийн санж алдаршуулж ирсэн. Хоймроо зал шагнаж урамшуулж ирсэн ийм түүхтэй. Нялхсыг асарч зөв хүн болгохын төлөө төлөвшүүлэхэд онцгой анхаарч ирсэн ийм уламжлалтай ардам. Өнөөдрийн бидний өдий зэрэгтэй байгаа бидний ахмад үеийн хөдөлмөр зүтгэлийн үр дүн. Тэд маань залуунаас халуун сэтгэл хүч хөдөлмөрөөр зориулж өнөөгийн бидний энэ амьдарч байгаа нийгмийг бий болгосон. Тэд маань ярьдаг бид дайнд оролцсон. Инх цагийн бүтээн байгуулалтанд оролцсон. Эх орныхоо бүтээн байгуулалтанд гар уяа оролцож илгээлтээр ажилласан. Тэрийг маань төр засаг үнэлж одоо одон медаль шагнал урамшуулал гавья шагналаа өгсөө. Одоо биднэрт нэг зүйл хүсмээр байгаа юм. Би одоо бас төрдөө зүтгэсэн гэж үзэж байгаа хүн учраас нэг орон сууцны өргөдөл өгөх юм аа. Тэгээ тэр өргөдөлд маань одоо олон газар чирэгдэл ихтэй байх юм. Олдохгүй юм олон жил хөөцөлдөх юм аа гэж ярьд. Тэр маань аргагүй байх юм. Бас монголчууд нөгөө хүтэл үр харам гэдэг учраас үр хүүхдтэй нөгөө ам барих ачтай хөл учих зээдээ нэг гал голомтой өвлүүлчихий гэсэн бодол санаа явдаг баг. Энийг бид нар бас нэг жоохон анхаарч үзэх ийм цаг хэрэгцээ шаардлага байгаа. Өмнө нь бас нэг ахмадын орон сууц хөтөлбөр явлаа. Тэр маань амжилттай болж исэн гэж ярьж ил. Тэр маань ахмадын орон сууц гэдэг хөтөлбөрийг бид нар явуулахдаа ахмадуудад энэ орон сууцыг өмжлөгдөх маягтай явуулъя гэсэн тухайн үед бол тэгж яваагүй юм баг. Тэрийг бас хүмүүс зүгээр ойлгохгүй болвол ахмадуудад орон сууцыг түрээслэх журам гараад худалдаж авах хэрэггүй, хувьчлах хэрэггүй, өмчлөх хэрэггүй, түрээслэх хэрэггүй. Тэгээд дараагийн хүндээ шилжүүлэх хэрэггүй, бэлэглэх хэрэггүй. Зөвхөн одоо өөрийнх нь одоо тэтгэр тэтгэмжээр ашиглалтын зардлаа төрөө дараагийн ахмадад шилжүүлэх ийм журам гарч ирсэн. А бид нар ахмадуудад бол ингэж хандаж болохгүй ээ. Тийм учраас орон сууцны асуудлыг нэгдүгээр шийдэх хэрэгтэй. Хоёрдугаар нь ахмад насны амьдралын туршлаг, мэдлэг ур чадварыг нийгмийн баялаг тооцоё гэж байгаа маань зөв. Тэднийг халамжлахын зэрэгцээ бас нийгмийн амьдралд идэвхтэй оролцуулъя гэж байгаа маань бас зөв. Маш өндөр боловсралтай манай ахмадууд бий. Ажил амьдралын ариун баялаг туршлагатай. Доктор, профессор, академич болчихсон. Ийм хүмүүсийнхээ мэдлэг боловсралыг бид нар хооч үе маань эргэж ашиглах ёстой. Гадаадад нөгөө гадаадын зөвлөхийн үйлчлэгээгээс арай хямдхан тэгсэн хэрнээ тэтгүрт гарцсан ийм мундаг хүмүүсийг ашигладаг болцсон боломж би энийг бас манайхан нэвтрүүлэх шаардлага хэрэгцээ байгаа гэж бодож байгаа. Цэргийн байгууллагад ажиллаж байгаа тэтгүрт гарсан анги салбар командалж явсан отрядын дарга байсан хилц газрын дарга байсан олон сайхан залуучууд тэтгүртэ гардаг. Энэ хүмүүсийгээ эргүүлж ашиглах шаардлага хэрэгцээ бол байгаа. Би ерөөл ухаан сарвал чадалтай хүчтэй байж идэг энэ хүмүүсийгээ бид нар ашиглах шаардлага хэрэгцээ бий. Тэд мэнь одоо тэтгэвэр хараад маргааш нь одоо утасныхан дуудлага байхгүй болдог. Нөгөө хүмүүс нь одоо тэтгэвэрт гарсан хөгшин гэж харддаг. Ийм учраас сэтгэл санааны хөвд ч хүнд бит. Ялангуяа хөдөө орон нутагт тэр цэргийн анги салбарт ажиллаж исэн туршлагатай хүмүүс хүн өдрөдөө сурцсан байдаг. Цаг баримтлаа сурцсан байдаг. Хариуцлагатай яваа сурцсан байдаг учраас энэ хөдөө орон нутгийн удирдлагад сум орон нутгийн удирдлагад ажиллаулах шаардлага хэрэгцээ байх юм. Энийг бас одоо бас төрийн байгууллагад улс төрийн албан тушаалд ажиллаулах болцоо боломж нь бас хангаж өгөл бас их сайн байгаа гэж бодож байгаа. Гурав дахь зүйл бол энэ ахмадын өргөө, ахмадын совлил, ахмадын имчилгээ үйлчлэхний чанарыг сайжруулах дээр онцгой анхаарал байх. Ялангуяа энэ ахмадуудыг одоо чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд тэрийг одоо өдрөмжүүлэх гэж арай нэрлэхгүй байх. Цагаа зөв өнгөрүүлэхэд нь зориулсан ийм үйлчлэгийг их зөв үгүйсгээр орлуулж хэлвэл зүйтэй байх. Ялангуяа хагалгаа хийх шаардлагатай, мис ажилбар хийх шаардлагатай, эрхтэн шилжүүлэн суулгахад шаардлагатай, гадаадад дэмжлүүлэхэд шаардлагатай, үр хүүхэд цөөтөө, тэгээд асаргаа сувилгах шаардлагатай, масрах үйлчлэгийн шаардлагатай ахмадуудыгаа бас анхаарах ийм цаг болсон гэж ингэж бодож байна. Сүүлийн тэлхүүрийн зөрийг арилгахад нэг зүйлийг анхаараа гэж дандаа хэлтийн тэр нь Монгол улсын төрийн төлөө, Монгол улсын хөгжлийн төлөө одоо зүтгэсэн гавья шагналтай хөдөлмөрийн бааtruуд, гавьяатнууд, гавшгачдын онцгой анхаарч байгаараа ялгууртаа хандаараа гэж хэлдэг.
За их хамгийн гүн хоёр чухал асуудал хөндөж байна. Тэгээ н орон сууцны асуудал. Ахмадын зүгээс маш ихээр ирдэг. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд засгийн газар ирэх барьж байсан зарим албан тушаалтнууд маань нэг ийм зүйлийг ярьж ирсэн юм байна. Жишээлбэл Батуул дарга яг одоо ахмадууд зориулсан хороолыг барьна гэдэг. За энэ бол яагаад ч болохгүй. Ахмадын орон сууцны асуудал бол чухал. Гэхдээ энийг залуу хүмүүс энгийн одоо энгийн ч байх уу одоо зүгээр нийтийн дунд орон сууцны асуудлыг шийдэх замаар юм нийгэмшүүлэх. За энэ асуудлыг судалж үзсэн. Жишээлбэл Финланд улс яасан бэ гэхээр яг одоо Батуул дарган ярьж исэн шиг юм тусдаа хороол байгуулж үзсэн юм билээ. Тэгэнгүй сэтгэл санааны хямрал бүгд төр автчихдаг. Яад гүхэр нэг өглөө босоод ирэнгүүт хажуу өрш одоо айлын одоо өгшин нас орцсон байдаг. Тэгэл тэр хүн дагаал нөгөө сэтгэл санааны өвчлөл хямралд ороод ингэ явчихдаг. Тэгэхээр эрдөөс энэ бол бас барууны улс орнууд бас туршигдаад яагаач байж болохгүй. Тэгэхээр олон нийтийн дунд юм тараан байршуулах гол бодлого. За гэхдээ нөгөө мөнгөний асуудал. Барилга отойгоолтын сайд мөнхөр дарахта нэг асуудал санал солилцсон. Тэрний юу гэхээр жишээлбэл одоо жил болгоны улсын төсөв батлах та. За баталдаг одоо их хурлын гишүүд бидэд бас анхаарах хэрэгтэй нэг зүйл байна. Ер нь нэг томоохон орон сууцны хороолуудын дэд өтсгийг бид нэр төсвөөс шийдэж өгчдөг. А тэгэнгүүт энэ орон сууцны хороолыг барьж байгаа компани захирал бол 1 метр квадратын өртгийг тооцохдоо мэдээж тэр чинь тооцдог. Эргээд тэр тооцсон үнээрээ л худалдаг. А энийг нь төр даацсан шүүгээд хасалт хийдгүүл байхгүй. Би хэд хэдэн компани захирлуудтай уулзсан л да энэ орон сууцыг одоо их хэмжээгээр барьдаг. Гэхдээ тийм ээ гэдэг инээч жишээлбэл. Тэгтэн би хэлсэн за тэгвэл энэ сургууль цэцэрлэг хүрэхгүй байна. Ядар цэцэрлэг хүрэхгүй байна. За энэ залуучуудын орон сууцны асуудал байна. Ахмад төвчлэн бэрхшээлт иргэдийн орон сууцны асуудлууд байна. Төр энэ дид үцэс чинь асуудлыг шийдэд өгье. А шийдсэн хөрөнгөөхөө хэмжээтэй дүүцүүлээд зах зээлийн ханшаар орон сууц аваад тоос буюу төрийн орон сууцны корпорацийнхаа санд бүрдүүлчихье. А аймагууд ч гэсэн. Одоо жишээлбэл манай Дорнот аймагт манай Бадамсрын дарга Дорнот тоосгийг байгуулахаар ажиллаж байна. Одоо Дорнотын орон сууцны корпорац одоо ДОС гэж нэрлэгдчих. Дорнот орон сууцны корпорац гэдэг. За гих мэтлэг нэг ийм байдлаар. Одоо жишээлбэл 16 оны улсын төсөвт болон 15 оны улсын төсөвт 1000 айлын орон сууц гэдэг төсвөөс 6.4 тэрбум төгрөгийг баталсан. Дэд үтцэдэн зориулж. Тэгэхээр орон нутгийн удирдлагууд одоо бид эрхийн нээгээд өгчвөл яаж болох вэ гэхээр 6.4 тэрбум төгрөгний тэг тэнцвэр хэмжээний орон сууцны бид авъя. Тэгтээ зах зээлийг наашаар. Тэг ийм байдлаар шийдэх арга замууд байна. За тэр тэтгэврийн зөрүү арилгахад одоо Монгол улсын Баатар Гавьяц Алтан тэгтээ тэргүй эдгэр хүмүүс маань одоо бас боломжийн хэмжээний тэтгэмж одоо нэмэгдэл авч байгаа одоо хөнгөлөлтийг бас эдэлж байгаа. Чи 150-аас 200 гаад мянга төгрөг. Тэгэхээр зөрүү арилгахтаа эдгэр улсуудыг тэр Гавьяагийн харж тэгш бус байдлаар ингэж бас шийдэж болохгүй. Тэ. Энэ бол яг нэг хөдөлмөрсөн байдал юм. Гэхдээ түр нэмэгдэл нь өөр одоо хуулийн зохицуулалтаар шийдэгдэх. Одоо энэ хуулийн дараа орж ирэх бид үдээс хойш за өнөөдөр ч 5 дахь өдөр бодлоо юм байна. Ирэх 7 өнөрт хэлцсэн. За юм байна. Учрал гэж гүшүүн асуулт асууя.